Энэ хөтөл маань өнөөдөр болохдоо та бүхэн төлөвлөж байгаа юм. Гурван хөгжөлд зориулсан гэж бас утгаараа хэлж болно. Ахмад багш маань угаа манай онлайн тэмцээний багшгүй зорж. Залуугаар бид нар хөгжөлтөд зориулж шинэ хөтөл юм болсон. Хөгжөлтөд байгаа алтан багш хийсэн алтан багш самжийн маань сайн хүлээж авсан. Тэгээд энэ хөтөлийг бид чичүүлсэн байгаа. Хөтөлийн хувьд бол үндэ мэрэгжлийн төвшөнд бүтээгдсэн одоо яг манай өнөөдрийн сургачтай хүмүүс бол нэлээд бас чадвар шаардсан ийм бүтээл болсон. Тэгэхээр бид өгчтэй бахан баярласан энэ бүтээлийг цаашид бас шинэ шинэ орон бүтээлүүд хийх гэж байна.